Хүмүүсийн дунд нийтлэг буруу ойлголт байдаг. Бат бөх удас гэхээр болох, удаан, гацдаг гэсэн үг биш. Doogee брендийн S118 Pro энэ ойлголтыг шал өөр болгоно. 60-аас 120 Гц-ийн дэлгэцтэй учраас тоглоом тоглоход ямар ч асуудалгүй гулгаж зөөлөн мэдрэгдэнэ танд. 10,800 мА-ийн батарейтай учраас цэнгэнд ямар ч санаа зовох шаардлагагүй болно. 512 ГБ-ийн багтаамжтай зураг, дуу, бичлэг маш олноороо сууна. 8 дээр нэмэх нь 24 ГБ-ийн шуурхай санах ойтой. 108 мегапикселийн үндсэн камертай учраас зургийг маш чанартай авна. Мөн шөнийн камертай болохоор та бүхэн шөнө ямар ч гэрэлгүй нөхцөлд зураг авч бичлэг хийх боломжтой. Ус тоос доргионы хамгаалалттай учраас унагаахад тийм ч амархан эвдрээд байхгүй. Мөн 1.5 метрийн гүнд усан доор бичлэг хийж зураг авах боломжтой. Энэхүү үзүүлэлт сайтай, өнгө үзэмж сайтай гар утсаа та бүхэн урьдчилгаа төлөхгүйгээр гэртээ хүргүүлээд авах боломжтой. Doogee брэнд.